За, Алтангэрэл сайдын өргөн барьсан эрүүгийн эрхийн шийдвэрлэх тухай хуулийн төслийг бид хэлэлцэж байгаа. За, тэгэхээр сайд өөрчлөгдсөн учраас би засгийн газар сайдаас бол асуух боломжгүй байна. За, ажлын хэсгээс асуулт асууя. Сайнзориг гишүүнээс асууя. За, Сайнзориг гишүүн сайн ажилласан байна. Ажлын хэсэг сайн ажилласан байна. За, би сайн ажилласан гэдэгт нэг зүйлийг тодотгож хэлэх гэж байгаа нь энэ хуулийн төсөлд одоо Тэмүүжин бидний 20 гаруй жил тэмцээд арай ч юу гэж ард нь гарсан шүүхээс, дээд шатны шүүхээс доод шатны шүүх рүү чиглэл өгдөг. Буцаадаг. Хугацаагүйгээр хүнийг хэлмэгдүүлдэг. Энэ хонголийг нураах хүрээнд хэргийг прокурорт буцаах үндслийг маш хязгаарласан юм. За, энэ бол одоо 3 удаа хуульд хүчингүй болгосон, буцаахгүй болгосон. 3 удаа сэргээсэн энийг хонголийнхон парламентад нөлөөлж. За, хамгийн сүүлд нам үл харгалзаад энэ Пүрэвдорж, Сандаг Очир бид гурав санаачлаад одоо манай энэ Цогтбаатар байнгын хорооны дарга ажлын хэсгийг даргалаад манай Бетон Ганбаа ах шөөчин орлоо. Ингээд гурван гишүүн намуудын төлөөлөл ороод тэгээ Монгол Ардын нам Арцсан намын дэвшилтэт гишүүд санал нэгдэж 2023 онд шүүхээс энэ хэрэгээс хэрэг буцаадаг явдлыг бол хязгаарласан. Тэгэхдээ зарим тохиолдлоор хэргүүдийг одоо хүртэл шүүх буцаагаад л байгаа. Тэр буцааж байгаагийн үйлчлүүлэгч нь одоо энэ танхимд бас байгаа. Алтанхуяг Найдлаа гас эхлэж хэрэг нь шүүхэд дээд шүүхээс буцсан хүмүүс байгаа. Ганц л зарчим барьж байгаа. Гэм буруутай бол нотол, ялаа өг. Гэм буруу нотлогдохгүй бол цагаатга, хүчингүй болго. Шүүх энэ мөрдөх алба болон прокурорын дутуу хийсэн ажлыг гүйцээдэг байгууллага биш. Өөрөө мөрдөн шалгах, нотлох баримтыг цуглуулдаг газар биш. Мөрдөгч прокурорын шүүхэд авчирсан хэргийн үйл баримтын хүрээнд шийдвэр гаргах ёстой. За, гэтэл харамсалтай нь манай АГ сайд хэргийг прокурорт буцаах гэдэг энэ 33-ын 3 дахь заалтан дээр нэгийн дөрвөгөөд энэ процессын ажиллагааг бүрэн хийгээгүй бол буцаана гэдэг заалт оруулж ирсэн байна. Бүрэн хийгээгүй бол. Өөрөөр хэлбэл мөрдөгч прокурорын дутуу хийсэн ажиллагааг шүүх гүйцээх энэ үндсэн хуулийн зарчмыг зөрчсөн заалт оруулж ирсэн. За, энийг манай Сайнзориг илрүүлээд үнэт зүйл зарчмынхаа талд зогсож энийг хасах санал одоо энэ ажлын хэсгээс оруулж санал хураалгах гэж байна. Тийм учраас би энийг дэмжиж байна. Ажлын хэсэг дээр энэ талаар юу гэж ярилцаж яаж шийдсэн бэ гэдгийг одоо хууль санаачлагчаас өөрчлөгдсөн учраас би ажлын хэсгээ ахлагчаас асууж байгаа. За, ажлын хэсгийн ахлагч Сайнзориг гишүүн хариулт өгье. За, баярлалаа. Гэхдээ яг засгийн газраас өргөн барьсан энэ төслийг бол өнгөрсөн парламентын үед ерөнхийдөө улсын хурлын тогтоолоор чиглэл өгсөн юм билээ. За, ийм зүйлүүдийг бас сайжруулж хуулийн төслийг өргөн бариарай гэсний хүрээнд Алтангэрэл сайд маань бол шуурхай ажиллаж бас оруулж ирсэн. Энэ дээр бол одоо өмгөөлөх эрхийг сайжруулах, за энэ хэрэг хянан шийдвэр ажиллагааны явцад бас олон бас тодорхойгүй заримдаа эргэлзээтэй зүйлүүдийг сайжруулах чиглэлд байгаа боловч зарим одоо бас инк хоёр гишүүний асууж байгаа энэ 10 одоо 7 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж байгаа энэ хуулийн амин сүнс болсон зарим заалтууд бас эвдрэх одоо үзэл баримтлалын хувьд бас одоо зөрчилдөх ийм зүйлүүд бас ганц нэг заалтууд байгааг бид нар ажлын хэсэг дээр сайтар ярилцсан. За, эргээд энэ саналуудыг ярилцахдаа шүүх, прокурор, мөрдөгч, за өмгөөлөх байгууллагуудын тал талын төлөөллүүдийн байр суурийг бол одоо сонссон гэдгийг бас улсын хурлын гишүүн Энхбаяр танд бас хэлмээр байна. Гол асуудлууд бол яг л таны хэлж байгаа юмнуудыг би давтаж яриад яг уу. Хэрэг хянан шийдвэр ажиллагаа ил тод, шуурхай. Эргээд энэ шүүхийн бас одоо мөн чанарын асуудал, хандлагын асуудал яригдаад байгаа. Бид яг үндсэн хууль болон бусад хуулиар заагдсан чиг үүргээ хуулийн хүрээнд хэрэгжүүлэх ёстой байтал шүүх маань илүү их одоо мөрдөн шалгах ажиллагаан руу хутгалдаж заавал нэг юмыг гүйцэлдүүлж орж ирээд. Хүнийг яллах гээд дайраад байдаг ч юм уу. Энэ мөрдөгч прокурорын бас дутуу хийсэн. Эсвэл одоо энэ зүйлүүдийг дөрөөлөөд бас ийм чиглэл өгөх тал руу юмнууд бас хазаачих гээд байгаа мэр сэр одоо зүйлүүд бол байгаа, нуугаад явах. Тэгэхээр энэ зүйлүүдийг бол одоо бас засаж залруулах чиглэлдээ бас ажилласан гэдэг хэлье. Тэгээд мэдээж энэ шинэ хуулиар шүүхийн урьдчилан хэлэлцүүлэг гэдэг зүйл байгаа. Урьдчилан хэлэлцүүлэг дээр хэргийг одоо буцаах асуудлыг гурван үндслээр заачихсан байдаг. Хэргийг буруу тусгаалсан, шүүх хуралдаанаар нөхөн гүйцэтгэх боломжгүй мөрдөн шалгаа хийлгэсэн бол хийлгэх шаардлагатай бол за мөрдөн ажиллагааны явцад эрүүгийн хэргийг ноцтой зөрчсөн буюу яг энэ хоёр гишүүний яриад байгаа тэр хавц тэрэгтэй бүрэн танилцуулаагүй гэдэг энэ үндслүүд өөрөө энд багтах ойлголт байгаа. Гэхдээ өмгөөлөгчдийн холбооныхоо болон хуульчдын холбооныхоо гишүүдийн дэвшүүлж байгаа саналыг бол би бүрэн ойлгож байгаа. Цаашдаа бас энэ эрүүгийн процессын хуулийг ноцтой зөрчсөн гэдгийг мөрдөн байцаалтын шатанд тодруулах зайлшгүй шаардлага байгаа гэдгийг би бол бас протоколын хүрээнд зөвшөөрж байгаа. Энийг илүү их сайжруулад явъя гэдэг ийм зүйл байгаа. За хоёрдугаарт ерөн зүгээр энэ асуудлуудыг цаана шүүх эрх мэдлийн байгууллагад үл итгэх, за шүүх ерөөсөө л ингэчдэг гэдэг энэ олон нийтийн хандлагыг төрүүлээд байдаг учраас хэдүүлээ бас ажил чиг үүргийнхээ дагуу хуулийн өрөөнд ажлаа хийдэг байх энэ хууль сахиулах тогтолцоог шахаж өгөхийн тулд эдгээр энэ саналуудыг бас гаргаж ирж байгаа. Ажлаа хийдэггүй субъектив байдлаар хандчаад шүүх рүү алдаагаа түлхээд шүүх нь одоо бас одоо гарцаагүй байдалд орчдөг ийм тохиолдлууд бас амьдрал дээр байдаг. Тэгэхээр хаа хаанаа хариуцлагатай байх. За Одсоронгийн Номин чимэг гишүүн.